Баяндун сумын хэсгийн төлөөлөгч Цагдаагийн Ахмад татаж байна. Манай Баяндун сум нь хойд хэсгээрээ Оросын холбооны улстай хилддэг. За, энэ бүс нутаг маань Түргэн баг буюу Түргэний гол орчмын малчин айл өрхөд байдаг. Энэ хугацаанд ер нь иргэд маань бод малаа алдах, мал хулгайлах гэмтрэх ихээр үлдэгдэх ийм нөхцөл байдлууд байсан. 2022 онд сумын гэмтрээс үлсэн сэргийлэх салбар зөвлөлттэй ингээ хамтран, за, энэ бүс нутагт ерөнхийдөө бод малыг GPS-жүүлэх аяныг өрнүүлж ингэж ажилласан. За, тэгээд 2022 он, мөн 23 онуудад, за, бод малыг GPS-жүүлэх чиглэлээр сумын иргэдийн төлөөлөгч талаар тодорхой хэмжээний зардлыг батлуулж, за, энэ мөнгөн дүнгээр, за, яг хөлийн бүст байдаг, оршин суудаг, мал малдаг иргэдэд, за, бод малд хөнгөлөлттэй үнээр GPS-ийг тухайн мал сүрэгт нь суйрлуулж ажиллаж байна. За, энэхүү GPS-ийг Баяндун сумын 1-р багийн Түргэн багт багийн Түргэний гол малчдын бүлгийн, за, нийт 10 өрхөд өрхийн бод малыг ингэж GPS-жүүлж ажилласан байгаа. За, мөн бод малд тавьсан GPS-ээ мөн ажиллагааг нь шалгах чиглэлээр ерөөхдөө бол, за, сардаа, улиралдаа тухайн айл өрх дээр очиж тухайн мал байгаа хэсэг, за, мөн тодорхой тогтоосон цэгээ зөв зааж байгаа хэсэг дээр ерөөхдөө хяналт тавьж ажилладаг. Ой. За, миний хөл өрдөө энэ гэрийнхээ хойд зүгтэл яг зааж байна да. За, одоо танаа гэрээс, за, 300 м зүрхэдээ танаа атуу Байна байна байна. Тий, тий. Тий. гэж зааж байна. Өө, хөөрхийтэй. 300, тий. Тийм ээ. Хойд зүгтэй гэж байгаа үү, тий. За, мөн бүлгийн гишүүд маань хэр идэвхтэй ажиллаж байна. Хоорондоо уялдаа холбоо хэр сайтай байна. Гэх зэргээр мөн сумынхаа гэмтрээс үйлсэн сэргийлэх салбар зөвлөлтөй хамтран хяналт тавьж, энэ дээр мөн хамтран малчтайгаа мэдээлэл солилцох, за, мөн тусалцаа дэмжлэг сум орон нутгаас гэх зэрэг ажлуудыг ер нь зохион байгуулж ажилладаг.